Орой минь үзэгчтэй чухал яриа нэвтрүүлэг үзэгч та бүхэндээ хүрэхэд бэлэн боллоо. Бид студиэд нэгэн хүндтэй ирэхмийг урьж үзэгч та бүхэнтэйгээ уулзуулж байна. Учир нь юу гэхээр өнөөдөр эрүүл мэндийн салбар гэдэг энэ салбар маш их анхаарал татаж байна. Эрүүл мэндийн салбартай холбоотой олон сайн муу асуудлууд бас ойрын хэдэн өдрүүдэд дэнслэгдэж байгаа учраас энэ салбарын талаар энэ салбартаа олон жил ажиллаж байгаа хүний үгийг сонсож үзэгч та бүхэнтэйгээ бас санаа бодлын хуваалцъя гэж утсан юм аа. Ингээ бидний урилгыг хүлээн авч хүрэлцээсэнд баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр манай студид Сүгбаатар нэгдсэн эмнэлгийн дарга Чимгэ хөргөдөн оролцож байна. Бид хоёрын асуудал мэдээж хэрэг эрүүл мэндийн салбар. Өнөөдрийн энэ эрүүл мэндийн салбарыг ер нь та хэрхэн харж байна вэ? Таны хувьд хүсчээсэн, бодож исэн тэр салбартаа яг өнөөдөр ажиллаж чадж байна уу? За үнэхээр эрүүл мэндийн салбар маань нэг гамшиг юм байталтай байна. Яг үүндээ бол. За яг хүссэн юмд хүрч чадсныг бол хүрээгүй. За бид нэр эрүүл мэндийн салбараа өнөөдөр ингээд ийм одоо дороо байгааг энэ сүүлийн 25 жилийн бодлогын алдаатай би бүр шууд уйлдаж холбоотой гэж ойлгодөг шүү дээ. Дэлхийн хөгжлөс бид нэр 100 жилээр хоцорч байна. Эрүүл мэндийн салбар. Нэгдүгээр нь техник технологийн хувьд бол хоцорсон. Хамгийн мэрэгчлээ хайртай үнэнч ийм эмчнэр л өнөөдөр хөрөх юм эрүүл мэндийн салбарын энэ сүүлийн 20 гаруй жилд ачааг нь үүрч өдөө зэндаан хүрлээ. Маш муухайгаар хэлүүлдэг. Маш их төвчээр хэрэгтэй, хатуужил хэрэгтэй. Хамгийн мухаштай үнээрээ зодчихвэл дууга зогсожгаад хүлцэнгүүгээр номхон байж байгаа чи өргсөн хангахтай хүн шүү дээ гэж ингэж байж байгаа энэ байдал бол манад бол эрүүл мэндийн салбарын ямар хүнд байгаа вэ гэдгийг харуулж байгаа нэг тал та. А нөгөө тал та бас иргэдийн бүхнөлтийг төрүүлэх нэг чухал юм байна. Тэр нь юу гэхээр энэ хөгжлийн дороотлоос болоод энэ гарч чадахгүй байгаа гарцнуудаа бид нэр тодорхойлж хөгжлөлтөө хүрч чадахгүйгээс болоод иргэд асар их хүндэж байна. Их орондоо сайхан тусламж авч чадахгүйгээсээ болоод хүмүүс бүхэндээ байгаа хэрэггүй. Тэгэхээр эрүүл мэндийн салбарт цоо шинжил хийх тийм цаг хугацаа болсон. Өнөөдөр хүүхдүүд энэ донд. За таны хувьд болохоор бас хүүхдийн чимгээ гэдэг ер нь их олон хүн мэддэг байх л та. Учир нь юу гэхээр Сүхбаатар дүүргийн хүүхдийн эмнэлгийн даргаар бас олон жил ажиллаа. Одоо нэг цэн эмнэлгийн даргаар ажиллаж байна. Ингээ ботхоор өнөөдөр энэ хүүхдүүдэд тулгарч байгаа бас нэг бэрхшээл байна нөө. Улаанбархан гэдэг яриад өнөөдөр их эмзэглэж байна. Энэ бол өнөөдрийн энэ эрүүл мэндийн салбарын бодлогын алдаатай холбоотой юу? Аль эсвэл ажиллаж байгаа тэр салбарын эмч ажилчтай холбоотой юу? За нин үгүй хэлэхэд бодлогын алдаа шүү. Эмчнэр хөрх амт одоо яг чагнуураас өөр бараг багчгүй шахуу үйлсэж штэ. За том төс төвчний дэгдэлт гараал улаан бурхны дэгдэлт гарахад манах эрүүл мэндийн салбар мэрэгчлийн удирдлагатай байсан бол аль хэцээний хоёроо цэрээ тогтоогоод өндөржилсэн бэлэн байдал шилжээ цагийн байдал өгөөд ингээд дөрвтэй арга хэмжээ авах цаг байсныг үл байсан. Арга хэмжээ бол хэтэрхий ороодсон. За олон хүмүүсийн эндэгдэл гарлаа. Сая бол ялангуяа улаан бурхантай холбоотойгоор маш их хүндрэлүүд гарлаа. Өнөөдөр манайд ирэхэд дэлхийн эрүүл мэндийн байгууллагын суурин төлөөлөгчийн газраас пневмококкийн буюу энэ уушигны хатхаа өвчний вакцинжуулалтын талаар өглөө манайд ирж их чухал уулзалт болсон. Тэгэд энэ бүхнээс бид нэр эргэцүүлээд харж яхад юу харагдсан юм бэхээр энэ бол одоо эмч эмнэлгийн ажилтны алдаа биш ээ. Бид нэр яагаад ч үртэл одоо улаан бурхныг дарчглаа, болчглоо гэж вакцина татаж авах байгаал. Тэгэл вакцинжуулалт нь оройтол маш олон хүмүүсийн вакцинжуулалтын хувь хэмжээгч тогтоож чадахгүйгээр бид нөөдөр ийм харлахан байгаа явдал бол энэ тогтолцооны алдаа шүү. Тэрнээс биш тэнд ажиллаж байгаа одоо халдвар төвчин судлалын үндэсний төвийн эмч ч юм уу, сувилагч ч юм уу тэд нар бол үүргээ өөрхий ста ямар боломж байдгийг тэрнгүүрээ гүйцэтгэж байгаа. Тэгэхээр бидний энэ хийж байгаа юм нь бол технологийн хоцрогдлолтой холбоотой. Жишээлх юм бол улаан бурхны вакцинжуулалтын дархлаачлалтын хувь нь цусны дотор хэдэн хувьтай явна гэдгийг бид нар тодорхойлоод хэлчих хэвчээ. Одоо энэ вакцинжуулалтын чинь хувь нь дуусчихсан шүү. Корын вакциныхаа давтан тоолд нь ороор гэж тэгж чадахгүй байгаас болоод бид нар вакцинжуулалт нь хэдэн хувьтай байгаа нь яаж өвж байгаа гэдэг нь харагдахгүйгээр мэдхгүйгээр бид нар одоо ийм харлан байдалд орчиход байна л та. Тэгэхээр өнөөдөр за тухайл бол яг танаа дүүргийн эмнэлэг дээр яг одоо энэ бодлогын алдааг ямар ч хэсэг нэг хамгаалаад эмнэлэг дээр нэг ийм л ажил хийчихдэг гэсэн тийм ажлуудыг хийж амжиж гинөө. Аль эсвэл одоо нөгөө дээд удирдлагаас бас заавар зөвлөхгүй байгаа учраас амжихгүй нөхөлт гарч байна. За тэгэхээр биднэрт нэг давуу юм байна. Одоо улсын хэмжээнд Монгол улсын хэмжээнд менежментийн буюу удирдлагын гэрээр ажиллаж байгаа ганц эмнэлэг манай эмнэлэг. 10 гаруй жил одоо нэгсэнд 12 жилийнхээ нүрэг үзчихсэн шүү дээ. 12 жил ажиллаж байна. Улсын одоо хийх ёстой ажлыг хувийн хвшлийн байгууллага одоо шилхэмэл түншлэлийн гэрээн дээр яаж хийж болдгоо гэдгийн жишээ. За бид нэр яг том төс төвчний дэгдэлт гарахад өөр дээр өндөржүүлсэн бэлэн байдал зарлцсан. Хэзээ зарлав? 2 сарын 16-ны өдөр
2016 оны 2 сар гарангийн өмнө зарсан шүү дээ. Өнөөдөр бид нэр өндөржүүлсэн бэлэн байдлаа өнөөдөр татан авлаа буулгалаа. Цагийн байдлаа буулгаад бид нэр одоо яг энэ гамшигын буюу өндөржүүлсэн бэлэн байдалд ажиллаад үр дүнгээ үзчихлээ. Ямар ч байсан энэ даваагад авчглаа гэд цагийн байдлаа татаж аваад тушаалаа хааж ин л дээ өнөөдөр. Тэгэхээр энэ дээр бид нэр юу болж харсан юм бэ гэхээр энэ жилийн томоогийн дэгдэлт арай жоохон ороо явсан. Яг одоо жишээлбэл шинэ жилийн үеэр пик час буюу хамгийн их хөвтөлтэй үе нэсэн. Тэгэхээр тэр үед бол хүүхдүүд өвдөг байхгүй. Хизээ гэлсэн бэхээр яг цаан сарын нөгөө олон хоногийн амралтын дараа гів гинтгийн нөгөө 50 хүүхдтэй 60 хүүхдтэй байсан юм л 200 хүүхд толсон. Тэгэнгүүт нь бид нэр яг тэр өдөр нь л ерөөс өндөржүүлсэн бэлэн байдлаа зарлаад бүх эмчнэрээ татаж аваад өндөр насны төвтэй гарцсан байсан ээлж амралтанд байсан хүмүүсө бүгдийн дуудаад ажилт нь орлоод хүний нөөцөөрөө яг иж бүрэн болгож аваад нэгдүгээрт нь хоёрдугаарт нь бол дотоод нөөц болцоогоо ашиглаад ерөөсө манах нэг ингэдэж хүүхд ирэхээр л нэг тийм коридорт л авчулчихэд гэж байталтай. Тэгэхээр бид нар чсэн бас тэр эмнэлэгч нь сунгаагүй шүү дээ. Гэхдээ ямар ч үсэн коридор чалан дээр аваа хүүхдүүдээ. Тэгэхээр энэ нь бол бидний нөгөө дотоодтой хийж байгаа менежментийн ач буй юм. Хоёр дахь юм нь юу вэ нэхэр энэ эндэгдэлгүй ажиллах гэдэг юм хүүхдийн эндэгдэлгүй эмнэлэг болсон л да манай хоёр удаа. 2012 онд 0-5 насны хүүхдийн эндэгдэлгүй эмнэлэг боллоо гэд нийслэлийн одоо тэргүүний байгууллагаар шалгарсан 2014 онд Улаанбаатар хотын шилдэг эмнэлэг болоод одоо Бат уул дарга шилдэг эмнэлгийн цом өргөмжлөлийг нь одоо 8,500 мянган төгрөгтэй өгч байгаа юм л да. Энийг цаана юу харуулж байгаа гэхээр энэ удирдлагын гэрээгээр ажилласны давуу тал нь эмнэлгийн үндсэн үзүүлэлтийг бид нар сайн болгочих. Хүүхдийн эндэгдэлгүй болгож чадна гэдэг бол үндсэн үзүүлэлтэндээ оруулж байгаа их том амжилт юм байна шүү дээ. Тэгэхээр хамгийн хэмжээнд бол хүүхдийн эндэгдэл өсөөлнө шүү дээ. Өсөөлнө. Энэ нөгөө бидний явуулж байгаа бодлого ялтаа. Одоо жишээлх юм бол энэ дээр том алдааны юу гэхээр юм байхгүй. Эмийг одоо тендертэй болгосонд нь би бол их эсрэг байр суртаа хүн. Нэг нөгөө хэлгээд энэ эмийн тендерийн асуудалтай их олон жил одоо тэмцэл хийлээ. Яагаад энтий хийсэн? Яагаад яг хувь хүнийхээ өнд чингээ юм чи ингээд байгаа юм бөгөөд үгүй цаана хүүхэд хохироод иргэн хохирох гэдэг нь шүү дээ. Хямд үнтэй имийг л тендерээр авдаг. Манай энэ тендерийн хуулийн нэг буруу юм тэр байхгүй. Хамгийн хямдхан үнтэй имийг л авах юм байна шүү дээ тендерийн хууль. Тэгэхээр хямд үнтэй имний цаана юу байгаа юм? Хамгийн шүлт муутай. Хамгийн хоруу чанартай. Хамгийн муу юм. Бараг л нэрээ нэг чүү чатал тэр амтэд гэж хэлдэг имийг аваад шүү дээ. Тэгэхээр бид нэр яаж юм хэр бид нэр том зорилтондоо юу оруулсан гэхээр сайн юм авъя, үнэтэй юм авъя, өөртөө сонгоё. Бид нэр тендертэй үед ажиллаж үтсэн. Эмийн тендер. Танай эмнэлгийн үед. Тий. Тэгээд тэр үед бол хүүхдийн эмнэлэгт хаа сайгүй үржилдэ 10 гардаг, 12 гардаг, 14 хүртэл гардаг тийм үе байхгүй. Тэгэхэд бид нэр эмийг тендергүй болгосныхаа дараад нь жишээлх юм бол хүүхдийн эмнэлгийг теглээд тэр үед ямар байсан юм бэ гэхээр 100 орн дээр 500 хүртэл ажиллажсан байхгүй. H1-ийн N1-ийн халдвар гараад маш хүн талдар. Тэгэхэд бид нэр ерөөсө гаднаас тусламж аваагүй, нэмэлт хүч аваагүй. Бид нар дотор ямар менежмент ивэл энэ дотор сэтгэлээсээ бид нэр энэ хүмүүстүүдийг эмчлээд гаргах юм бэ гэдэг менежмент хийсэн. А тэгээд тэрний үр өгөөж марсан сайн юм тариатай, сайн чадварлаг багтай ажиллаад 500 хүмүүстэй нэгсэн до өдөртөө 500 хүмүүстэй, 500 сахиуртай, дээрэс нь ажилтнуудтайгаа нийлээд 1000 гаруй хүмүүстэй л хэдүүлээ байсан. А тэр үед бол бид нар ямар ч үс хүмүүстэй эндэгдэлгүй гаргаад даваа таа. Тэгэхээр энд чи эрүүл мэндийн салбар дотор хийж байгаа хамгийн одоо болох юм нь юу вэ? Хамгийн муу юм нь юу вэ? Тэгэхээр эрүүл мэндийн салбар ерөөсөө нэг тийм төсвийн дайвар ч юм уу. За нэг хамгийн муу менежмент ч юм уу. Хуваарлалт үлдсэн нь эрүүл мэндийн салбар гэдэг шиг л юм үлдвэл тий. Юм үлдвэл тийшээ гэдэг л ийм л явчихад байгаа. Яахан л юм үлдэх юм бол эрүүл мэндийн салбарт үгүй тэрний наан хүн хэрэгтэй шүү дээ. Энэ Монгол орны хэн хөгжүүлэх юм бэ? Хүн хөгжүүл, манай залуучууд, манай энэ хөдөлмөр хийж байгаа, ажил хийж байгаа залуучууд мань хөгжүүлээ штэ. Тэгэхдээ тэдний эрүүл мэндийг нь анхаарахгүйгээр дандаа л нэг барилга байшин, уул уурхай алт хэрэгэд ивэл хөчих юм болов. Аа би боддгоо штэ. Хүн ер нь эдийн засгийн хохирлыг үзэл баг юм алдчихсан. Цаг хугацаагаар алдвал их их нэг болчихсон. Эрүүл мэндийн алдвал бүр бүхний алдчихсан. Юу ч хөө болж байгаагүй байхгүй. Тэгэхээр манай энэ орны маань, их орны маань хамгийн чухал юм нь үнэтэй юм нь байлгын нэрдэнд хүн шүү. Тэр хүүхэд нэг хүүхдийн эндэгдлэгэл ботход хайрын байхгүй. Нэг жоох нэраа хүүхд эндчихсгээл хүмүүс ярьдгий. А тэр үнэхээр хайрын 100 жил дотор 20 монгол юм шүү. 100 жил энэ дараа хэд бид нэр 20 монгол иргэн алдчихна гэж тооцох хэрэгтэй. Тэгэхээр
нэгчсэн иргэний том хүнч бай, хүүхдч бай, нас оролтын төлөөд хийж хайр найргүй бүр тэмцэх юм байхгүй. А манайхан бол нөгөө эрүүл мэндийнхний дуугаа юм, тангараг өргөцсөн эднэр томоотой юм. За эднэрт ер нь баахан юм сэтгэхэд дорол тангараг өргөсөн шүү дээ гэхэл няцсан гэж боддог. Одоо бол бас цаг нөр болсон шиг байна. Чинь юу яагаад янал та? Одоо танах 20 цараа цуцлж байгаа гэж. Гэтэл одоо л улсын хэмжээнд асуудлыг авч хилэлцэх гээд эхэлж байна шүү дээ. Гэхдээ бас яг тийм 20 том зэр дэглэм тогтоё гэдэг юм яригдахгүй байл. Өнөөдөр энийг хийх шаардлага байгаа юм. За одоо бас нөө нэг уг нь бол эртхэн шиг хийгээд арга хэмжээг авцсан бол энэ улын энэ дэглэм ийм айхтар бүчгэнэ харахгүй байсан баг. Одоо бол тогтооход нэмэргүй. Одоо бол тогтооход яг л энэ ч нөгөө үлрэлийн чанартай шүү. Бидний одоо яг жинхэнэ тэр одоо 3 4 сар тий 2 3 4 сар яг энэ нөгөө үлрэлийнхаа цаг хугацааныхаа байдлаа энэ агарын хуур ашилтдаг холбоотлоогоор ингээд халдвар тархчихдаг сарна. Одоо бидний айлах юм бол гидсний халдвар. Энэ гидсний халдвараас яаж хамгаалах вэ гэдэг юм хэрн эртхэн зохион байгуулах хэрэгтэй. Кор бол үндсэндээ буурч шít. Өвчлөл нь буурлаа, хүндрэл нь буурч байна ерөнхийдөө бол. Тэгэхээр энэ бол нөгөө эмчилгээнийх явцад ингээд намжаа дарагдаад дуусна. А тэгтээ цөөр халдварууд бол гарна. Улаан бурхны. Нодлын жилийнхтэй яг харьцуулах юм бол тийм одоо мас халдвар нь бол гараад дуусчихлаа. Одоо бол ингээ хэсэгчсэн 1 2 халдвар орж байгаа. Дахиад пиклүүг явах тийм хандлага бол гарч байна. Хүтрээд ирэхээр дээшлэн. Хүтрээд ирэхээр дээшлэн. Одоо манай улсын хэмжээнд чухал юм нь юу гэхээр гидсний халдвар. Ер нь долларад ирэхээр л асуудал их нэмэгддэг л гидсэн дээр бол тийм. Энийг тэгээд яг өөрчлөлт авах тийм өнөөдөр бодлогын барьч хүн эрүүл мэндийн одоо гэдэг юм эрүүл мэндийн салбар байна. За яг үндэ бол эрүүл мэндийн салбар мэрэгчлийн удирдлага гарцаа авахгүй шаардлагатай. Манайхан л хилээд идэг штеп. Энэ сүүлийн жилүүдэд л тийм сони хандлагатай болчлоо. Бид нар одоо их сайн менежмент хийж, сайн менежерл эрүүл мэндийн салбарыг авч явах юм гээд. Сайн менежер хүн суур боловсрол нь юу байх юм бэхэр анагаах юм байх. Мэрэгчлийн анагаах ухааны хүн байж ч тэгээд дээрэс нь тэр эдийн засаг, хууль, эрх зүй мэд боловсрлоо олгоо дэвшлүүлээд авсны дараа бол эрүүл мэндийн салбарын ажлыг чөлөөтэй хийх боломжтой болно. Сайн менежер нь хэрэгтэй. А гэхдээ суурь нь бол эрүүл мэндийн хүн байх юм аа. Маш олон жилийн хугацаанд одоо миний мэдээлэл нэг 20 гаруй жил эрүүл мэндийн салбар мэрэгчлийн удирдлагагүй явсан. Яг нэг үгэлгээд нэг сэтгүүлч ч юм уу бас нэг өөр хүн ч тэр хүмүүс хоо хөнийхөө үн сайн хүмүүс шүү дээ. Би бол тэрийг бүлгэн зурчжээ. А гэхдээ тэнд яг мэрэгчлэр хэрэгтэй. Тэгээ ядаржлын үйлрлийн өвчний хоо циклийг мэддэг л байх хэрэгтэй байх л та. Хойлонгийн яриа бас нэг зүйл рүү хацаахаас өөр аргагүй байдлаар л хөрж байна л да. Өчигдөр юу гэхээр та мэрэгжлийн удирдлага гэдэг зүйлийг их ярьлаа л да. Энийг бас нэг миний уншижсанаар таны хувьд өрхийн эмнэлэг рүү чиглэсэн нилээх бодлогыг санаачлан хэрэгжүүлж хийж эхэлжсэн гэдэг ийм яриа бас байгаад тах шиг байгаа. Энэ талаараа хоёлаа ярилцъя гэж бодчих. Яг өрхийн эмнэлэг гэдэг маань ямар байх вэ? Тэ энэ дээр таны хувьд ямар бодлогыг шигтгэж өгөхыг зорж исэн бэ? Ер нь бол эрүүл мэндийн салбар ганцаархна нэг ийм социалист байдлаар үлдсэн. Бүх юм зах зээлийн эдийн засгийн харилцан чилжээд голдрлоо орцсон. Банк хэдл одоо бүгдээр орлоо өрчин гоо сайхан нийтийн үйлчлэгийг юу гэдэг юм бүгд орцсон. Ганцхан эрүүл мэнд үлдсэн. Тэгээ 1996 онд юм да. Анх одоо энэ өрхийн эмнэлгийг байгуулах гээд. Тэгээд яг яаж байгуулах юм бэ гэхээр өрхийн эмнэлгийг бий талгаад хувь хөвчлийн байгуулах, төрийн үйлчлэгийг гэрээгээр гүйцэтгүүлэх гэдэг зарчимлал шилжүүлээ. Тэгээ Улаанбаатар хотын нэг 100 гаруй өрхийн эмчнэрийг эмнэлэг гэрлийн ордон дээр цуглуулж байгаа. Өрхийн эмнэлгийн чиг хандлага, шин хандлага ямар байх юм бэ гэдэг талаар одоо уулзалт хийгээ. Тэндээсээ гар хэрсгий авч анхны өрхийн эмнэлгийг одоо байгуулжсэн. Өрхийн эмнэлэг бол өнөөдрийн бидний хамгийн том олд шүү. Эрүүл мэндийн салбарт хийсэн хамгийн том олд. Манайх энэс их нэцдэг юм уу? Төрцхийн бодлого нь өөрчлөгдөөл нэг өөр засгийн газар хараад өрхийн эмнэлгийг буцаагаал төсөөх болохгүй л буцаагаал нааш нь татах гэдээ ингээд идэг. Яг үүндээ бол бидний хамгийн ойрхны гэр бүл доторх хамгийн өнж туслах нь өрхийн эмч байх хэрэгтэй байхгүй. Сэргээрээ би бол өрхийн эмнэлгийг бол нэгэн чадварчлуулах тал руу нь ажилладаг өсөйл гэж бодоод байдаг шүү. Байх хэрэгтэй байхгүй тий. Одоо чадварчлуулах хэрэгтэй. Тэгэхээр нөгөө хууль нь сонин гарчад байна шүү. Хуульнууд нь одоо өрхийн эмчнэр яаж чадварчлуулах гүй вэ гэдэг хөл. Жишээлхэн бол сургууль төгсөө 2 жил өрхийн эмнэлэгт ажил. Харин тий. Өрхтөр хамгийн чадвартай доктор профессорууд ажиллах цэг байхгүй. А тэгэхээр 2 жил өрхийн эмнэлэгтэр ажиллахгүй бол чи эмч бол чадахгүй гэдэг хөл хийчихсэн. Тэгэхээр одоо хүссэн хүсээгүй сургалт өгсөн бүх хүүхдүүд л өрхийн эмчлэгтэр очих юм байна шүү дээ. Тэгэхээр одоо нэг чадвартай эмчнэрөө авч чадахгүй байгаа. А нөгөө чухал юм нь манай өрхийн эмчлэгтэр юу байна вэ гэхээр энэ эдийн засгаар нь одоо нэг жоохон хөшүүрэгдэж хэрэгтэй байхгүй.
тэгчэж өрхийн имлэгнүүдэд чадвартай болно. Өрхийн имлэгийг яагаад энийг өгөх гэдэг юм хэрэг жишээлбэл анхндаа бол их том бэрхшээлтэй тулгарсан. Аа би эрүүл мэндийн төвийн дарахна. Өрхийн имлэгтээ өөрөө төсөөг хоож өгч гэж. Тэр үед бол яг нэг 16 өрхийн имлэг байсан. Тэгээд тэр 16 өрхийн имлэгийг байгуулахад би өөрөө төсөөм бараг 60% өрхийн имлэгт өгч байгаа байхгүй. Үлдсэн нэг 40% аваад үлдэж байна. Тэгэхээр бүх хүмүүс үгүй шийч одоо ямар сонь юм хүн чинь мөнгө захиран зарцуулах дуртай байдаг. Тэрийг авч үлдгэд тэмцдэг байхад чи миний энийг өгөөд өрхийн имлэгийг гаргаа гэд өөрөө манлайлаад ингэж яваад хань чиний хандлага өстө буруу байна гэд их олон хүмүүс тухайн үедээ бол би бүр өстө тэмцэл дундаас тэгэд яг л хандлага нь одоо бодох зүв байж. Тэр мөнгийг зарцуулах нь чухал биш. Тэр мөнгөөр иргэдийн эрүүл мэндийг аврах нь чухал гэсэн байхгүй. Одоо бол би их боддгийг штэ тэргээ их сайн юм ичтэй. Манай өрхийн имлэгүүд одоо 1996 онд анх өрхийн имлэгийг байгуулалт байсан ахлагч нар нэг 80% нь ажиллаж байна. Чадварчж байгаа яг дээрдэж байна. Гэхдээ хөгжлийнхээ зүү замд очиход мөн ч хол байна та. Тэгээ өрхийн имлэгт бас итгэдэг иргэдийн ихтгэлч хүрт нэмэгдээд байх шиг байгаа юм. Хуучин ч юм бол өрхийн имлэгээ тавихгүй дүүргийн имлэг. За дүүргийн имлэгээс шууд улсын имлэг гүйдэг байлаа шүү дээ. Энэ хандлага одоо бол байгаа юм бол бас байгаа л да. Гэхдээ бас арай саарад өрхийн имлэг рүү ордог өрхийн имлэг дээр нэг ойр зүрийн имчилгээ хийх гээд суугаад хүмүүсийн та нэмэгдсэн байгаа юм. Сүүлийн 2-7 өдрийн өмнө л одоо би нэг өрхийн имлэг рүү орсон чинь л тарианы өрөө битүүл хүнтэй байлаа. За ашгүйтэй. Тэгээ наа ч л одоо их зүү мессежтэй ягаадгүй өрхийн имлэг дээрэл хамгийн ихний асуудлыг шийдвэлхэн шүү дээ. Өрхийн эмчин л энэ дараагийн асуудлыг тэнц шийдэх юма гэдэг тэр үү таалгын зааж өгч чиглүүлж өгөх нь аахгүй юу? Тий. Одоо өрхийн эмчлэг дээр чадвархжуулах гэдэг юм уу? 4-5 тийр хэрэглэж шүү дээ. Хууль нь хоригдчаад байна. А гэхдээ энэ хуулийг бол өөрчилж болох байх л да, тий. Өөрчилж болох байх. Одоо энэ эрүүл мэндийн боловсролын тухай хууль, шинжлэх ухааны намгах ухааны тухай хууль, эмч нарыг энэ дадлагжуулах энэ тал дээр энэ эрүүл мэндийн тухай хуулийн дээр жоохон өөрчлөлт хийхгүй бол манай эрүүл мэндийн салбарыг дандаа нэг хайрцгэлсэн барьсан эмч хүнийг бомсоо хуулгаар одоо сүлдтэйч бол одоо бас энэ хуйлуудыг хараад хад бүр заримдаа сэтгэл гомдмор болж шүү. Ялангуяа энэ иргэн байдсан шидэхүүл эмчнэрийн таг эсрэг. Хоёр зүйл ангиар бараг шийтгэхээр орчихсан баг. Тэгээ хоёр зүйл ангиар шийтгэн тэгээд одоо жишээлх юм бол эм гэхэд чинь тэр ч хэрэг хиймэн биз. Одоо жишээлх юм бол унтуулгын юм бол маш хүчтэй хортой юм байхгүй. Тэр эмийг 1000 хүнд ихэд 1 хүнд нь гач нөлөө гарна. Тэр гач нөлөөнийхэн төлөө эмч хүн шоронд орж болохгүй. Тэр хуулийн тийм бил. Эмчийг л буруудах. Ер нь л нэг тийм эмчлүүд дайрсан байдлыг нэг юм жоох уухалаад байгаа юм даа гэсэн хандлага харагдчихэ шүү. Эмч эмнэлгээ ажилчдыг сургах хүмүүжүүлээ одоо нэгсэнд чадвахжуулъя гэдэг талаас баг. Тий. Төрөө битэри яриад нэг дурдгадаад өнгөрсөн л тэрийг би бас ярихгүй өнгөрмөөргүй байна. Эм тендер гэдэг тий. Эм гэдэг бол нэг талаас эрүүл мэндийг тэтгэх одоо том хүчин зүйл. А нөгөө талаа бол өстө хорвах. Нэвтрүүлдэг юм уу? Айл эсвэл нөгөө нэг буруу юм. За нөгөө хямдхан чанар мото юм авчвал имчилгээ биш хор болчих юм гэрсэлтэй. Тэр энийг юу яах хэвтэй болоо. Дээрэс нь эрүүл мэндийн яам дээр бас нэг гардаг бодлоо шүү дээ. Тендер гээл. Энийг юу яаж зохицуулах зүйтэй юм бол. Тэгэхээр манайх энэ эрүүл мэндийн яамны маань нэг бодлогын алдаа шүү. Эмийн бодлогыг одоо ингээд замбраг байлгаж байгаа бодол. За зөвхөн одоо эмийг бид нэр хор гэж бодхоос бодох нь бол бүр аргагүй тий. Тэгэж л энэ хорыг яг ингээд талах шиг зарж байгаа хэрэг. Эмийн сан болгонд амтдаг зардаг улс орны юм байхгүй шүү. Яаж юм хэр хүний тархлыг хамгийн мохоогоор алдагдуулж байгаа юм чинь үнэхээр энэ чиний илтгэр нөгөө хор нь хүний биед байгаа тэр өвчтэй бактерийг нь амьд организмтэй нь хүлж хийдэг тэр бодис чинь бол тэр хор чинь бол амтдаг байхгүй. Гэтэл манайхан амтдагийг хүснээр авч хэрэгэлдэг. Халуурлаа л бол очоод хин дуртай эмийн сангийнхан ч тайлбарлаж өгөл ингээл өгч байгаа. Тэгэхээр энэ эмийн бодлогын гажууд л. Тэгээд энэтэй улбаалуулаад юу болж байгаа юм хэр манай иргэдийн маа нөгөө эрүүл мэндийн боловсролыг их одоо эвдэж өгч энэ да. Ягаад гэвэл тэр хүмүүс маань олон юм тариа уугаад юм уу хэрэглээ тариулж ивэл эмлэг сайн. Аа үр дүн чухал биш шүү дээ. Үр дүн чухал биш. Яавал хурдхан шинэ 5 тусл юм уу 6 тусл хийлгэж хөөдг юм чухал болоод байна. Тэгэхээр бид нэр одоо энэ гүрээ эмийн бодлогын эмийн хэрэглээний алдаа гажуудлаас болоод иргэдийн маань эрүүл мэндэд бас хохирол учрахад яг бэлэн байна. Улсын эмнэлгүүд дээр нэг тулгардаг зүйл бол яг харахгүй эм тарианы хүрэлцээл байдаг л та. За тэр эм маань дууссан шүү. Энэ тариа маань дууссан шүү гэл ингээл за өвчтнүүдийг олж гэрээс авчираад авчруулаараа гэл ингээл яриад. Энэ нөгөө нэг энэ бодлоготой холбоотой байх та. Нэгдүгээр нь бодлоготой холбоотой, хоёрдугаар нь менежменттэй холбоотой.
эмнэлгийн менежмент муу болол эрвэл эмчлэгээ хангах нүтгэл ажиллахад цалингч хүч чадахгүй бол. Нөгөө амьдрах чадваргүй эмнэлгийг бид нар бэлтээд байгаа хэрэггүй. Төсвийн гэдэг нэрэн дор үйл ажиллагаагаа яг өөрөө хөтлөөд аваад явчихдаг амьдрах чадвартай эмч, амьдрах чадвартай байгууллага эмнэлэг бид нарт хэрэгтэй байхгүй. Тэгэхээр тэрийг хийж чадахгүй байгааг хангаж үзэх нь юм. Ерөөсөө л юм. А нөгөөх нь бид нар төрөөсөө болж байгаа, төрөөс баримтлж байгаа бодлого ч ерөөсөө хүн ард эрүүл мэндийн төлөө яг шулуун шударга байх хэрэгтэй. Тэгж чадахгүй нь. Чадахгүй. Нүүн дээр хамгийн их алдаа гарч. Төрөөний соёлыг хойш ярьж байгаа нэгдүгээр нь иймийн бодлого байна, хоёрдугаартны энэ маркетинг байна, менежментийн асуудлууд байна, хуультай холбоотой асуудлууд байна. Энэ бүхний ингээл цогц асуудал чинь жижиг жижиг гэж нийлж явж байгаа л том болохоор хохирол болт. Сайцлагдхоор нэг хэдийн эмнэлгийн дарга сэлгэдэг. Энэ л менежмент юм биш үү ер нь? Эрүүл мэндийн салбарын. За, мэрэгжлийн удирдлагыг бий болгодгийг шүү дээ. Эрүүл мэндийн салбар ерөөс улс төрийн салбар юм уу та? Аа. Манайхан болохоор хэтэрхий өөр улс төржүүлээд тэр ихтгэл өрхийн эмнэлгийгч бараг улс төржүүлээд нөгөө ямар нам ялсгийн ирэх барьсан бэ? Яг тэрнийх нь талд үйлчлдэг болгочих гэдэг. Би бас энтэй холбогдуулаад нэг юм хэлэж удаа шв. Манай хоруудууд дээр нэг нөгөө хэсгийн ахлагч нар гэдэг хүмүүс байдаг. Тэднийг хүртэл одоо барьж байгаа бол одоо яг намын яриалтаа болвол нэг нам нь харахаараа нөгөө намынхаа хэсгийн ахлагч нарыг байнга сольж идэг. Тэгэл дараад нь дараагийнх нь харахаараа хооронд нь солиод тавьчихдаг. Тэдний ч өөрхийг бослыг Монгол юм шв. Ажил хийж л яваа хүмүүс. Энийг анх бий болох тэр бас оролцож байсан нүгүй. Оролцсон. Том анхаарал байсан. Намайг одоо дүүргийн иргэдийн хурлын төлөөлөгчдөөр сонгогдож байгаад энэ дүүргэд одоо ерөнхий эмнэлгийн анх байгуулж хаад надад хамгийн их төшөг толгуурулж байгаа хүмүүс манай энэ өрхийн хэсгийн ахлагч нар, өрхийн эмч нар шүү. Хэсгийн ахлагч нарыг маш олон юмд ажилласан. Ялангуяа одоо ээжнийг энгийн халдар барах, шууны томоо гарах, цэрэг татлаа уулах тэр болгон дээр бид нэр хэсгийн ахлагч нарыг дуудаж, одоо ийм хүмүүсийг зарлан дуудаж өгөрөө, энэ хүмүүсийг цэрэг татлаа татуулмаар байна, ийм хүмүүсийг вакцинжуулмаар байна. Тэд нар мань бол өөртөө уухгүй гэж сэргэдэнт төлөө. Яг сайн дурын ажил хийсэн байхгүй. Тэгээд би одоо 2008 онд юм да баяр дарга бүр хүсэл тавьж байгаа эн хэсгийн ахлагч нарыг урамшуултаа олгож өгөөч. Зүгээр л сайн санааны л ажил хийгээд. Тэгэд ямар ч урамшуул байхгүй, ямар ч нэр хүнд байхгүй. Тэгэхээр энэ хүмүүс чинь яг энэ иргэдийн эрүүл мэндийн төлөө манай энэ төрөөс баримтлаж байгаа бодлогыг хэрэгжүүлэх төлөө ажиллаж байгаа юм баг том баг байна. Яг Сүхбаатар дүүрэгтэхэд 156 хэсгийн ахлагч байсан. 150. Тухайн үед гэсэн хэрэг үү? Тэгээд тэр 156 хэсгийн ахлагч нарыг ямар ч байсан урамшуултаа олгож өгөөч гэж хүсэлтэй тавиад урамшуултаа олгоо. Дүүргийн иргэдийн хурлын төлөөлөгч байсан. Тэгээд саналаа гаргаад дүүргийн дүүрэг дээр хэсгийн ахлагч нарын өдөртөө болгоор тэр өдөр нь бүгдээрээ уулзаж бие биентэйгээ дотносож ярилцаж хөөрөлдөг, бас нэгэн сургалт хийчихдэг, мэдээлэл авчдаг ийм өдрийн тэр гаргаж ирсэн. Тэгэхээр тэр хэсгийн ахлагч нар бол бас манай нийгмийн дотор ажиллаж байгаа нэгэн итэхтэй бүлэг хүмүүс. Тухай дэгл одоо 2008 онд байсан эсгийн ахлагч нар бол таны энэ ажлыг мэджил байгаа юм да. Би бол анх удаа сонсож байгаа юм байна. Эний чи одоо уулсан тэгээ шийдэл эсгийн ахлагч цалинтай болсон юм болоо гэж одоо явдаг байлаа шүү. Оо ялаа гэж. Тэгэл тэр зөвхөн Сүхбаатар дүүрэгч ш Монгол улсын хэмжээгээр гэрсэн. Тийм засгийн газраас гарсан баг тий тухай. Санаачлага өргөөд тэгээд дүүргийн хурлд өргөөд дараад нь ерөнхий сайдд өгөөд бүр яг л надаа энэ хэр удаж ийж гараа. За бас нилээ утсан. Ер нь хоо хэдэн сар болоо. 6 сар үргэлжилсэн та уухгүй явсан. Нөгөө бичиг цаасныхаа хойноос их гүйсэн. Тэгтээ харин хариун ирэх амжилттай сайн гарсан шүү. Тэгээг бол өнөөдөр бас тэгэл сайн дурынхан явж л байх зарим нь тэгэл залхаал хайж л байгаа та. Тэгээгүйсэн мэлгүй яах вэ? Тэд нар чи уулын ороод өгөр явна. Машин хүрч чадахгүй газар хэсгийг ахлах хүрдгий шүү дээ. Ер нь яг үнэ. Тэг хин хаан амьдрыг хүртэл мэдээж авч байгаа. Холбох гүрэлтэй харахгүй хэсгийг ахлах нь бол яг л энэ төрийн байгуулгыг иргэдтэй холбож байгаа гүр шүү. Тэгэл хөрхи тэр хороонд амьдарч байгаа нэг сайн дурын төвхтэн үнэл хөрхи эзгээ алхаг хийж идэг гэсэн шүү дээ. Хүмүүс байхад л яг тийм л байсан. Тийм, тэгэл тэд нар чи нийгмийн төв зүтгэл сайтай одоо ингээл саяг шиг улаан бурхан болоход хамгийн түрүүнд бүхэн хэсгийн ахлагч өрхи юм чи хоёр байхгүй. Өрхи юм чи хоёр л. Тийм, тэр хоёр минь л гүн тэр өрхийн сүйлэгч тэр өрхийн эмч хоёр л гүйж байгаа шүү дээ ер нь бол. Менежмент гэснээр би зүгээр гайхаад идэг. Өстө нэг олон нам сүлэгдэж яхад байрандаа байгаа ганц хоёр хүний нэг нь таныг юм болов гэж хараад байгаа. Өчнө нь үхэрэ баг 20 гаруй жил эмнэлгийн дарга хийчлээ. Энийний цаад өчг нь юу вэ? Яг үнэхээр тэр менежмент дээр авсандаа байна уу? Аль эсвэл арай өөр зохицуулалтаар та хүний учрыг олоод байв уу? Гэхдээ яг үндэ бол энэ сайн менежмент шүү. Сайн ажил.
энэ манай багийн хамт олны бүтээл шүү. Ганцхан миний биш. Бидний нэг давуу юм байна. Яг багаар ажилладаг, яг хамт олноор ажилладаг. Тэр нөгөө хамт олны хөдөлгөө зүрх сэтгэлээ өгч чаддаг. Манай ажилчдаас одоо 44 хүн орон сууцтай боллоо шүү дээ. Тэгэхээр тим менежментийн төлөө, тим ажлын төлөө хамт олон хамгаална. Би ардаа их сайхан хамт олонтой. Тэгтээ би тэр 208 хүний дарга нь биш ээж. Учир нь тэрнтэл байхах гэж боддог шүү дээ. Би яг л ээжгээ, миний яг л миний хүн, миний хүүхэд, миний хамт олон гэдэг сэтгэлээр бүр шүнж байсан гэж бодчихдээ. Би уцаа хааж үзээгүй амьдралдаа нэр. Яг хажуудаа ингээд дэрнийхээ хажууд тавьжгаал тэгэл мессежчүүл хариу нь очиад дуурал ярэл ингээд энэ 21 жил өнгөрч байгаа. Тэгтээ тэр олон намын төгтөлцөний үед бол эрүүл мэндийн салбарт үнэхээр хүнд дутлагаат шүү. Үнэхээр хүнд дутлагаат. Гаран дэрж исэн биз. Эрэлгүй яаж зүгээр байх юм? Яаж намайг хаах юм? Тэр алтан нарыг хааж болтгүй гэж үгээд шүү. Яг л тэр. Нэг өдөр нэг газар дуудагдсан дараагийн өдөр дахиад нэг газар дуудагдсан шүүхтэн ч юм уу те. Тэгэл эрдэсэл тэр бол ажлын хажуугаар ажил юм. Ажлын хажуугаар ажил. Тэгээ бас тийм сургалт суралцсан юм билэ. Яаж би амьдрах чадвартайгаар байх вэ гэдэг сургалт бас суралцсан шүү. Бас яаж өвчтнүүдийн иргэд тоогдох вэ гэдэг сургалтанд их суусан хүн гэж үгүй зүгээр хөвдө хардгийн. Өчнөө гэхээр олон ч хүнээ сонсч байсан та Сүхбаатар дүүргийн иргэдээс буцаагаад хүүхдтэй энэ яаж ийн хүүхд нь яаж ийн гэдэг эмгээс гасны дараа уцтай дэдик цөөхөн эмчнэрийн нэг нь бол чимгээ эмчээ гэж сонсч байсан юм байна. Ер нь та хэр уцтдаг юм болоо? Үнэхээр тэг уцтдаг гэдэг юм. Үнэхээр уцтдаг гэдэг юм ба. Яг үндэ ингээд нэг мэдээ авдаг байхгүй өглөө болоо. Өглөө ингээд мэдээг авчаал тэр хүн тэгэл. Тэгээ хүн төвхтөдөө ялгаад авчин. Тэгэл нөгөө хүн төвхтөдөө очиж үзэн. Хагсаа өдөр миний ажлын өдөр шүү дээ. Ерөөсөн амьдралдаа өөр нь хагсаа өдөр их цөөхөн амарсан санагддаг шүү. Хагсаа өдөр бүтэн эмчилгээр явдаг юм. Яг гэвэл манай эмчт нар маань амарсан. Цөөхөн 4-5 эмч жижигтэй шүү дээ. Тэд нар маань бас ядарч байгаа. Олон хүнтэй 300 хүн 5 эмч үлдээчээ яаж бас сайхан байх вэ? Тэгээд бүх эмчилгээр явна. Аа орой нь ажлаа тараад гэртээ харахтаа нэг 2 цаг уцаар ирдэг. Тогтмол. Тэгээд заримуд нь ч өөрхийн юм те. Би ингээд Сүхбаатар дүүргийн эмчилгээнд дарга байна, чимгээ байна гэж тайлбарлахаар тол хийчихдэг гэсэн. Айт юм болоо. Айт. Аа яац юм бол тэгээд саяхан бас нэг залуу надад тэгжсэн. Таныг би бүр нэг итгэлийн аав гэсэн чинь эсвэл айгүй айсан шүү дээ. Итгэл яац юм бол гэж одоо тэгээд. Тэгэхээр нөгөө хүнд хүүхдийн маань гарахаар хяналтгүй үлдээд дахиад халдвар авчих вэ? Дахиад халдвар аваад юм уу? Дахиад өвдөд юм уу? Ингэж хэм бол бид нэр нөгөө хүнд байдлаасаа гарч амжихгүй учраас заавал залгаж асууна. Би зөвхөн хүүхдч гэдгүүдээ том хүн ихчсэн юм ярьдаг шүү дээ. Хүн тэрэд гарч байгаа бүх хүчтэнд л өөрөө ярина. Өөр хүнээр ярилах юм бол нэг тийм бас дутуу юм үлдчих байх гэдэг хүн. Манай эмчнэр ярил болох л байх л та. Бас өөрөө яриа сурцсан болохоор гэдэг байх л та. Тий. Тэгээ бид нартээ итгэхгүй байгаа юм биш шүү. Бид нарыг л нэг усанд ажлын хөнгөвчлж байгаа. Бүтээр ярилцлах маань өндөрлөх тийшээ хандж байна л та. Тэгэхээр өнөөдрийн хоёлын гэж ярилцлагыг үтсэн үзэгчт маань гэдэг юм уу? Ерөнхийдөө юу гэд инслээсэ гэж хамгийн их та хүсэж байгаа бол энийг бас товчхон хариулт өгвөл. Тийм ээ. Одоо өнөөдөр яг үндэ хэлэхэд эрүүл мэндийн салбар дэлхийн өвчлөөс 100 жилээр оцорчлоо. Бид нэг чадах юм би гарц вэ? Энэ нэг том хөгжил ярихгүй. Алдаага яаж сөх үү гэдэгт эхлээд эрүүл мэндийн салбар ажиллах нь шүү. Биднэрт итгээрэй. Бид нэр эднэрийг энийг хийж чадах юм. Нэгэн тал бол өөрсдийн мэрэгжлийн хүмүүс байгаа л гэсэн үг шүү дээ. Бид нэр энийг хийн гарц нь байна. Энийг тодорхойлч чадчихжээ. Тэгэхээр эрүүл мэндийн салбарт яг аргагүй мэрэгжлийн удирдлага хэрэгтэй. Бид нэр том одоо бодлогыг тодорхойлох тийм бас боломж байгаа шүү. Эхний ээлжинд л миний бүр нэн төрөн засах юм бол энэ хөгжлийн алдаа завхарлыг засах юм. Тэгчээ тэрний дараад нь бол өстой том хөгжил ярих тийм цаг үе бол ирэх байх гэж боддог. За баярлалаа. Тэгэхээр бидний хөдөлгөөний хүлээ авч студид маань хүрэлцэн эрүүл мэндийн салбартай холбоотой энэ сайхан яриа хөрөг өрнүүлсэн танд баярлалаа. Тэгэд үзэгчд маань хүртэл энэ салбарын алдаа дутагдлыг ярьж байгаа боловч бас яг хаана байгаа гэдэг дээр бас тэнцэлж чадахгүй байсан бол өнөөдрийн ярианаас бас тэнцэлж чадсан гэдэгт итгэл тань. Ингээд таны ажилд амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа. Үзэгч та бүхэндээ чухал яриа нэвтрүүлэг хүрлээ. Энд төрөөд өндөрлөж байна. Дараагийн дугаараар уулзлаа. Баяртай үзэгчтэй.